асуулаад сая одоо ярьлаа. Юу нь бол үндсэндээ 8 төрлийн одоо маш чухал одоо саналуудыг оруулж ирж энэ асуудлыг шийдвэрлэхээр болж байгаа. За COVID-19-д ингээд дэлхийн улс орнуудыг сөрүүлж байгаа энэ хүнд цаг үед зөвхөн COVID-19-ийг яриад суугаад байгаа биш. Ер нь бол эрүүл мэндийн салбарын үйл ажиллагаа хэвэн явагдаж бусад одоо төрлийн асуудлуудаа зохицуулаад явж байгаагийн нэг бол хамгийн одоо бодитой жишээ энэ бол. За өнөөдөр эрүүл мэндийн анхан шатны тусам жүйлчлэгээний тодорхойлтыг шинээр бий болгож өгснөөрөө хүн амын эрүүл мэндийн эрэлт хэрэгсэнд нийцүүлэн эрүүл мэндийн анхан шатны тусам жүйлчлэгээ хүн бүрт харьяалал харгалзахгүй үзүүлэх энэ боломж болцоог олгож өгж байгаа нь бол олон хүнд одоо хүлээлттэй байсан асуудлыг цаг хугацаанд нь оруулж ирж байна гэж харж байгаа. За эмнэлгийн урт хугацааны тусам жүйлчлэгээг бол тодорхойлж өгч байгаа. За энэ бол одоо маш сайн. Одоо Монголд бол ийм архаг хууч өвчтэй хүмүүс бол маш их олон байдаг. Тэгэхээр энэ архаг хууч өвчтэй хүмүүс бол зөвхөн одоо эмнэлэг төвтэд нэг одоо 10 хоног 14 хоног эмчилгээ хийлгээд уг асуудал бол шийдэгддэггүй. Тийм учраас асаргаа суулгаа нийгмийн халамжийн шаардлагатай бол олон иргэд байдаг. Тэгэхээр энийг бол зөвхөн хөвтгүүд нь бас эмнэлгээс гарсны дараа эрүүл мэндийн болон нийгмийн халамжийн зарим үйлчилгээг үзүүлэх хэрэгцээ шаардлагыг энэ хуулиар зохицуулж өгж байгаагаар илүү одоо онцлог та ийм сайн хууль болсон. За нөгөө талаас нь манай эрүүл мэндийн анхан шатны тусам жүйлчлэгийг манай орны онцлог хүн амын байршил суурьшил эрүүл мэндийн одоо хэрэгцээнд нийцүүлэн энэ хуулиар бол хуульчилж өгж байгаа. Тэгэхээр энэ бол их одоо сайн залт орж иж байгаа. За нөгөө талаас эрүүл мэндийн урт хугацааны тусам жүйлчлэгийг нийгмийн халамжийн үйлчлэгээд хослуулан авах ийм асуудлыг энэ хуулиар бол зохицуулж өгж байгаа. За энэ бол одоо маш сайн болж байгаа. Нөгөө талаас хүн өвдсөний дараа эмчлэхэд илүү анхаардаг байсан бол одоо бол нөгөө урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх ийм одоо вакциныг боловсруулж эрүүл мэндийн даатгалтай холбон уйлдуулж өгөхөөр оруулж ирж байгаагаараа бол энэ хуулийн маш чухал онцлог орж байгаа. За энэ бол манай иргэдийн зүгээс бид нар ер нь эрүүл мэндийн даатгалын төлөөд өөрийнхөө төлөө яаж энийгээ зарцуулах вэ, яаж ашиглах вэ, яаж энийг одоо бид нар бас өөрийнхөө эрүүл мэндэд зориулах вэ гэдгийг одоо зохицуулж өгөөч гэж ярьдаг гэсэн. За энэ асуудлыг энэ хуулиар болоод маш тодорхой шийдэж өгж байгаагаараа манай Монгол Улсын Их Хурлын одоо гишүүдийн хувьд бас одоо том шийдвэрийг эрүүл мэндийн салбарт хийж өгж байгаа том реформ болно гэж ингэж харж байгаа. За бид бол мөн өмнө нь бас улсын хурлаар өрхийн эрүүл мэндийн одоо санхүүжилтийн асуудлыг шийдвэрлэж нэмэгдүүлж өгсөн. За өнөөдөр бол улсын хэмжээнд одоо эрүүл мэндийн анхан шатны байгууллага 549 үйл ажиллагаагаа явуулж байгаа. За ингээд энэ байгууллагуудын үйл ажиллагаа бол бас хэвийн тогтмол явсан хүндээ хүрдэг анхан шатны үйлчилгээ бол өрхийн эрүүл мэндийн төв дээрээ дамжиж бас үйл ажиллагаа нь бол сайжирсан. Санхүүжилт нь нэмэгдсэн. За энийг бол Сарангил сайдын хувьд бол маш одоо зоригтой сайн шийдвэр гаргуулж оруулж ирж 2019 оны улсын 20 оны төсөвт бол сууж батлагдсан. За энэ бол манай эрүүл мэндийн салбарыг үйл ажиллагаагаа хэвийн явуулах ийм одоо том боломж болцоо санхүүжилтийн дэмжлэг бол олон жилийн хүсэж ярьж хүлээж мөрөөдөжсэн асуудал нь бол шийдэгдсэн. Тэгэхээр энэ бол их сайн болсон гэж бодож байгаа. За манай ер нь бол эрүүл мэндийн салбар 2019-20 онуудад бол одоо эмнэлгийн барилга байгууламжийг нэмэх, шинээр нэмэгдүүлэх, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх чиглэлээр бол онцгой анхаарсан. За хоёр гүшүүнд нэмэлт юм уу? Манай Баянзүрх дүүрэг 360 мянган хүн амтай. Ер нь бол эмнэлгийн одоо барилга байшингууд бас нэлээд цөөн одоо хэрэгцээ бол их байсан. За Баянзүрх дүүргийн 21-р хороон дээр 50 орттой өрхийн том одоо эмнэлэг баригдаж байгаа. За Баян Хонгор аймгийн Галшар гэж маш туршлагатай компани маш сайн ажиллаа хийж эхэлсэн. Одоо суурийн давхраа бариад дуусан. Газар чөлөөлөх асуудлыг манай Улаанбаатар хотын нийслэлийн засаг дарга Амар сайхан бол маш хурдтай шийдвэрлэж өгсөн. За одоо бол энэ дулааны удирдал эхлэмэгч тэр хүмүүс бол ажилдаа маш сайн ороод ажиллаж байгаа. Тэгэхээр манай эрүүл мэндийн яам энэ хөрөнгө оруулалт барилга байшинтай эмнэлгүүдийг шинээр барих эмнэлгүүдийн асуудлыг COVID-19-тэйгээ холбоотойгоор бас араас нь нэлээд хөөцөлдөж энийг бас хяналт тавьж идэвхжүүлж байгаа бол Сарангил сайд бас одоо талархал илэрхийлье. За энэ бол үнэхээр одоо өнөөдөр нэг тэргүүний ажил байсан гэж бодож байгаа. За тэр COVID-19 нэмэгдэж байгаа тэгээд одоо
За гişүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За одоо эрүүл мэндийн тухай хууль эрүүл мэндийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль нөхцөл болон хамт өргөн мэдүүлсэн эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хууль дагаж мөрдөгч урмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хилцэх хэсэг талаар санал хураалт явуулнаа. За хилцэх хэсгийг дэмжсэн, дэмжээгүй гурван хүртэлж үгэлж болно. Үгэлэх гişүүд байна уу? Алга байна. А за. Ба 5 гişнэр 6 гişнэр төслөлөө. За үндсэн хуулийн танхимаас эхэлнэ. Үлгэр жишээ үндсэн хуулийн танхим гэж бүрэн бүрэлдэхүүнээр оруулж байгаа гэж байгаа. За даваагийн гам болт гişүүн.